Өглөөний мэндийн хөргө үзэгчтэй. За, ажилсаг Улаанбаатар болон эхлэж байна. Өглөө бүх үзэгч та бүхэнд за сонирхолтой мэдээлэл ярилцлагыг хүргэдэг. Энэ булндаа за өнөөдөр нийслэлийн засаг даргын таман газрын хөвлийн төлөөлөгч сугартай ярилцахаар студид ирсэн байна. Өглөөний мэндийн хөргө. Өглөө. За, тав дээр хэвд бол одоо 7 хоног бүр нийслэл хэрэгжүүлж байгаа ажлуудыг танилцуулсаар ирсэн. Энэ 7 хоногийн хувьд за хотын стандарт гэсэн сэдвээр ярилцах гэж байна. Тэгэхээр хот яагаад стандарттай байх ёстой вэ? Хотын стандарт яагаад шинжлэгдэх болов гэсэн мэдээллийг хүргэе. За, эхлээд шинээр Улаанбаатар хот шинээр стандарт болсон. Стандарт батлагдаад за 2022 оны 3 сарын 24-нд нийслэл хэрэгжүүлэх төлөөлөгчдийн хурлаар стандарт батлагдсан. За, энэ стандарт батлагдсанаар ямар давуу талууд үүсэх вэ гэдэг асуудал байна. Тэгэхээр энэ стандарт батлагдсанаараа за өмнө нь бол тухайлбал жишээ аваад үзэхээр нэг одоо явган хүний зам тавих гэдэг тавь тий. Явган хүний зам тавих гэж байгаа хүн одоо би тавих гэжлаа гэхэд би өөрөө ямар стандартаар барих вэ гэдгээ мэдэхгүй. Мэдэхгүй шүү дээ. За, би ямар стандарт баримтлах ёстой вэ гэдгийг мэдхийн тулд би үндэсний стандартын газраас үндэсний стандартаас худалдаж авдаг гэсэн байна. Стандарт. Явган хүний зам МНС одоо МНС гэл маш олон одоо стандартууд энэ нэрэд учраас 9000 хэд гэл ингээл амар олон тоотой тий. Тэгэхээр энэ олон тоонуудыг зөвхөн энгийн юу одоо би явган зам тавих гэж байгаа би өөрөө мэдэхгүй байхгүй. Тэгэхээр энийг одоо нэгтгэсэн гэсэн үг. Бүгднийг нэгтгэхэд за нийтдээ одоо явган хүний зам тавихуд нийтдээ хэдэн одоо стандарт барих шарт баримтлах шаардлагатай гэдэг МНС гэсэн тодтолтой тий. Тэгээ энэ стандартуудыг бүгднийг нэгтгэхэд явган хүний стандарт гэдэг юм нэгтгсэн юм оо тодорхой маш тодорхой болчихж байна гэсэн цэгцтэй болчихж байна шүү дээ. За, тэгээд энийг би хөдөлж авдаг гэсэн бохоггүй. Тэгэхээр Улаанбаатар хотын энэ стандарт шинээр батлагдсан энэ стандарт хэнийг хөдөлж авах шаардлагагүй. Олон нийтэд нээлттэй байна. Нээлттэй байршуулчих. Тэгэхээр тэндээс хараад би одоо юу гэдгийг төсвийн өрөнгөөр хийсэн ч байсан, эсвэл хувийнхаа өрөнгөөр хийсэн ч байсан тэр стандартыг харж байгаа. Аа, би ингээд замаа тавьчих юм бол энэ одоо иргэн дээлтэй тав тогтой юм нийцсэн байх нэ гэдэг ойлголтыг тэр хүн авах боломжтой болчих. Тэр илүү юм одоо цэгцтэй бөгөөд нээлттэй ойлгомжтой болчих. Дээрэс нь энэ дээр одоо ингээд харуулбал одоо стандарт гэхэд ингээд зураг та болчих жоох. Тэр нь яг ямар байх юм тэр зураг нь зургаар харуулчих жоох байхгүй тийм дэдэн сантиметрийн өргөн зузаан суурийн ингээд чейн гэдэг ингээд бүх юм нь маш тодорхой ингээд нийтлэн нэг стандарттай болсон. Тэр бүгд ижил болно. За, ингээд энэний дараагаар өмнөх одоо алдаануудаа бас засчихсан. Стандартууд нь дөрөв хэлсэн шүү дээ. Тэгээ ингээд маш олон одоо явган зам тавихуд л 10 гаруй стандарт мөрдөх шаардлагатай байдаг. Гэтэл тэр стандартууд нь бүгд ингээд тус тустай. Тэр тус тустай үнэтэй. Ингээд хөдөлж авдаг. Ийм тохиолдол тухайн хавтангаа авахд хүртэл гэсэн сонголт нэг болно гэсэн. Тэгэхээр одоо нэг жишээ дүүртэхэд явган зам дээр одоо яг ингээд цасаараа талтрага үсэд ихлэхээр халтардаг явган зам яагаад Улаанбаатар хотод байгаа юм бэ гэдэг ийм асуудал үүсэж байгаа. Гэтэл тэр замыг нөгөө стандартын дагуу хийж чадаагүй байхгүй. Үндсэндээ. Тэгэхээр одоо жишээлбэл за стандарт явган хүний замын стандарт ямар байх хэвээр ингээд тэрийг хийх гэж байгаа хүн за өргөн нэм байх хэвээр байна. Суурь нэм байх хэвээр байна. Зузаан нэм байх хэвээр байна. Тэгшим нэм байх хэвээр байна гэж тавьчих жоох. Гэтэл тэрэн дээр материал нь ямар байх хэвээр гэдэг стандарт алдагдчихж байгаа. Тэн дээр хүн алдрах эсвэл айлгой байдлыг хангах хэвээр гэдэг стандартынд хангагдаагүй орхигдсон байна. А, тэгэхээр одоо шинээр тавьж байгаа замууд бол бүгд тэр стандартаа нийцэж байгаа. А, үргэлжлүүлээд одоо энэ стандартад одоо энэ шинээр ингээд стандартаа зэгцтэй болгоод ойлгомжтой болгоод тэгэхээр энэ одоо стандарт нийцэхгүй тийм одоо орчинод явган хүний замаас гадна өөр одоо олон бусад одоо юм асуудлууд Улаанбаатар хотод стандарт бус байна штэ гэж шүүмжлүүлдэг маш олон зүйлс байгаа штэ. Тэгэхээр энэ бүхнийг л одоо үе шаттай зэгцлээд явна гэсэн үг. Тэгээ энэ стандарт эхний хэлцэнд одоо нийтдээ бол 22 бүлгийн 97 баримтчиг стандартууд батлагдах хэвээр. За, одоогийн байдлаар өнгөрсөн 3-р сарын 24-нд батлагдсан стандарт бол нэг 9 бүлгийн 38 стандарт батлагдсан. Энэ дээр бол нийгмийн дэд бүтцийг яаж хийх вэ? Хот төлөвлөлт, хот байгуулалтыг яаж хийх вэ? Худалдаа үйлчлэлийн газрын гадны орчин ямар стандарттай байх вэ? Нийтийн эзэмшлийн эд хөрөнгө нь ямар стандарттай байх вэ? Зоршигч тээврийн үйлчлэгээ нь ямар стандарттай байх вэ? Гэрэлтүүлэг, гэрэлэн жимглэл нь ямар байх вэ? Хог аяллын менежмент ямар байх вэ? Иж бүрэн годамж гэж нэрлэж байгаа тэр нь ямар стандарттай байх вэ? Ногоон байгууламж нь ямар стандарттай байх вэ? Ингээд ингээд 9 бүлэг стандарт одоо батлагчаад байгаа гэсэн үг. Тэгээ энэ 10 сарын 1-ээс хэрэгжиж эхэлж байгаа. За, одоо төрөө хэлсэн нөгөө 10 сарын 1-ээс хэрэгжиж эхлэхээр
эстер нь одоо энэ шинэ цэгцлэсэн стандартад нийцэхгүй юмнууд яг байх гэдэг асуудал үүсэж байгаа. Одоо нөгөө халтардаг замаа яах вэ гэдэг асуудал үүсэж байгаа. Тэр энэ халтардаг замыг үе шаттай солиол явуулна гэсэн үг. Жишээлбэл за нэг 10 жилийн хугацаатай зам анх одоо ингээд тавихтаа 10 жилийн одоо баталгаа хугацаатай гэд төсвөөс хөрөнгө гаргаад тэр ажлыг хийчлээ. Гэтэл одоо энэ стандартад нийцэхгүй ажил байсан байна гэдгийг одоо бид нар ингээд ойлгочихжээ шүү дээ. Тэр тэрийг 10 жил болоогүй хугацаанд нь солих юм бол бас болохгүй болж байгаа. Тэгэхээр Улаанбаатар хотод стандартад нийцсэн замууд ер нь бий юу? Одоо байж байгаа л явгооны замын хуулал байна гэсэн шүүмжлэл бас нэлээд яваад байна шүү дээ. Өмнө бас ярьж байсан нөгөө Улаанбаатар хотын баг тойроо дотор байгаа замуудыг бүгд явган замуудыг шинчилж байна. Тэгэхээр энийг шинчлэхээр зүгээр хэлсэн замыг шинчлэе гэдэг шүүмжлэлүүд бас гарч ирсэн л та. Тэгэхээр энэ стандарт нийцүүлэлт яваад байгаа байхгүй. Тухайлбал одоо явгууны зам, автомашины замтай нийлэхдээ тэг шимтэй байх хэрэгтэй. Тэргээр тэргэнцэртэй иргэн хэн нэгний тусламжгүйгээр явах боломжтой байх хэрэгтэй байхгүй. Гэтэл тэр нь стандарт нөгөө нэг гэсэн яг л тэр стандарт нь одоо бусад өргөн материал нь ингээд бүрдчин готой нөгөө явгууны замтай нийлэх хэсэг дээр энэ зөрүүтэй болчихдог. 5 см-ийн зөрүүтэй. Боржоор тусгаарлагддаг. Тэгэхээр нөгөө тэргэнцэртэй иргэн явах боломжтой болчихдог. Тэр энэ стандартт нийцүүлээд байгаа нь юусэл энэ. Одоо энэ жилийн хувьд нэг 40 гаруй мянган метр квадрат явгууны замыг шинчилсэн. За гол олон хүнтэй олон хүн явдаг иргэдийн зорчих хөдөлгөөн их байдаг ийм замуудыг шинчилж байгаа. Одоо хамгийн тод гэх юм бол хамгийн их одоо би өөрөө ч гэсэн энийг засчаасаа гэж боддог байсан тэр одоо скайтлинд энд үүдэг явгууны зам тийм нөгөө том шилэн барилга, монисын барилгын замын эсрэг талд үүдэг тэр зам бол нэлэхүүтэй автомашин зогсдог явгуун хаагуур нь явахыг мэдхгүй тийм ойлгомжгүй. За Шангрилагийн хүртэл тэр централ тавл юм таврын хүртэл а нөгөө хитгэн машин зогсоолтой хитгэн машин зогсоолсон ч гэдэм. Эдгээр ингээд шинжлэхдээ явж байгаа. Үе шаттай ингээд шинжлэхдээ явж байна. Тэгэхээр стандартад нийцээгүй зам байгаа юу гэвэл байгаа. А ихтэй стандартад нийцсэн зам бас байгаа. Тэгэхээр яг 22-нд хийгдсэн явгууны зам ч гэдэг юм уу дугуйн замууд бол бүгд стандартад нийцсэн замууд байх гэж байна. Тийм. Материалын хувьд ч гэсэн халтардаггүй байх хэрэгтэй. Ялангуяа нөгөө тавгар зам нь халтардаггүй байх хэрэгтэй ч гэдэм юм уу. Ийм одоо шаардлагуудыг хангах. Тэгэхээр энэ одоо хийж байгаа ингээд энэ цаг одоо энэ 10 сарын 1-ээс хойш хийж байгаа ажлууд бүгдээрээ энэ стандартыг мөрдөж дагаж мөрдөж явах хэрэгтэй байхгүй. Тэгэхээр өмнө нь яадаг гэсэн гэхээр нөгөө стандартууд нь ойлгомжгүй, олон нийтэд нээлттэй биш, хүртээмжгүй, тэг цэгцгүй. Ийм байсан учраас тэр стандарт мөрдөгдөхөд алдаа гардаг байсан. Юурээс гол шалтгаан нь тэнд нэг хин нэгэн сэтгэлгүй юм хийгээд байгаа даач биш. Стандарт ойлгохгүй хүн хийж штэ тэнд. Тэгэхэр ч алдаа гарах нь ойлгомжтой байхгүй. Одоо магадгүй одоо жишээл би төсөөлчлээ юм л да. Одоо нөгөө халтардаг гантхын замуудыг амар гой зам тавьчихъя гэж бодсон. Батж л хийсэн байгаа юм л да тий. Тэгэхэр амар гой зам тавих гээд их гой зам тавих гээд гэтэл их гой зам нь өөрө халтардаг байхаар чинь нөгөө хэрэгцээг анхаа олчих. Стандарт анхаа олчих. Тэгэхэр энэ үүнээс хойш хин нэгэн сэтгэл хөдлөлөөр хийхгүй. Стандарт бол стандарт. Явгууны зам ийм материалаар хийх хэрэгтэй. Ийм одоо төвшөнд хийх хэрэгтэй. Ийм стандарттай авах хэрэгтэй. Авц замтайгаа ингэж холбогдох хэрэгтэй гэдэг нь тодорхойлчихж байгаа гэсэн үг байхгүй юу? Маш ойлгомжтой болж байна. Дагаад бас нөгөө маш олон ажлыг хөнгөлж өгч байна гэж ойлгож байна. Тэгээ нэг стандарттай болохоор дахин нөгөө стандартын одоо зөвшөөрөл авахч гэдэг юм уу те? Тийм хүмүүсээ судалдаж аваад ингэж бас одоо юу гэдгийг 10 стандарт мөрдөгддөг байлаа гэхэд нөгөө нь 9-ийг судалдаж аваад 9-ийг баримтлал хийчлээ гэж бодоход 2 стандарт нь алдагдчихж байгаа. Тэр ийм байдлаар ингээд маш олон одоо эхний ээлжинд бол 9 бүлэг. Тэгэхээр ногоон байгууламж ямар байх вэ? Нийтийн эзэмшлийн эд хөрөнгөийг ямар стандарттай байлгах вэ? Худалдаа үйлчилгээний газар нь гаднаа ямар орчинтой байх ёстой вэ? Гэхдээ нөгөө маш олон ийм одоо бидний ингээд нөгөө өдөр тутмын үйл ажиллагаанд анзаардаг учраас ийм төвөгтэй байдаг, төвөгшил үүсгэдэг энэ ажлууд одоо асуудлуудыг эхнээсээ зэгцэрч явах юм боломж нь бүрдэж байгаа. Тэгээд энэ баг багаар ингээд сурталчилгаанууд хийгээл таниулах ажлууд хийгээл яваад байгаа. Аа тэгвэл 10 сарын 1-ээс хэрэгжиж эхэлснээсээ хойш энэ олон нийтэд бас төдийлэн сайн хүртэмж баг байна гэж үзээд нийслэлийн засаг дарга дахиж захирамж гаргаад энийг идэвхжүүлэх олон нийтэд танилцуулах юм захирамж гаргасан. За тэгээд энэ 11 сарын 1-ний өдөр бол одоо зөвлөгөө хийх гэж байна. Нийслэлийн удирдлагууд албагүй мэрэгжилтнүүдтэй хамт тий 11-нд. 11-нд. За энэ хотын стандартын нэгдсэн зөвлөгөөнг гэж хэлж байгаа. Тэгэхээр энэ зөвлөгөөн дээр за энэ стандарт нь ямар юм бэ гэдгийг олон нийтэд танилцуулж мэдээлээ гэсэн. Тэгэхээр хэвлэлийнхэн ч гэсэн олон нийт яг энэ зүйлэр нь барилга, ногоон байгууламж, тогтчилт, бүтээн байгуулалтын ажлууд хийдэг
дээрээс нь нийтийн тээврийн зорчигч үйлчлэгийг эрхэлдэг энэ чухал нэгжүүд гэдэг бүгдээрээ ингээд энд маш идэвхтэй оролцож ямар стандартаар бид нар ажиллах хэвтэй мэй гэдэг ойлгож авах шаардлагатай байна. Нэг үндсний стандарт гэж байсан нь маш зэгцгүүл байсан байгаа даахгүй. Маш зэгцгүү. Тэгээд тэрийг худалдаж авдаг гэдэг яриад байгаа шүү дээ. Худалдаж авдаг. Тэр маш зэгцгүү байсан нь л одоо үр дүн нь энэ байхгүй. Төр хэлсэн шүү дээ. Нэг 10 ширхэг стандарт барих хэвтэй байж би нэг юм байгийн тул. Гэтэл би тэрийг нь 10 ширхэг байдаг гэдгийг нь мэдгүй би 8-ыг баримтлал хийчихлээ. Өргөнийг нь хараал ингээл зузааны хараал ингээл тэр чинь 2-ын дутчаад байгаа. 2-ын дутаад байна гэдэг чинь 2 дутж байна гэдэг чинь тэр чинь 2 асуудал иргэдийн одоо нөгөө эрүүл аюулгүй байдлыг нөлөөлөх хэмжээнийл байна л гэсэн үг байхгүй. Төвжирлийг бууруулахад маш олон одоо бүтээн байгуулалт зам гүрийн ажлууд хийгдэхэр төлөвлөж байгаа нөгөө тендерүүд зарлагдсан байгаа тийм. Тэгэхээр яг энэ ажлууд хийгдэж эхлэхээс өмнө бас стандарт батлагдаж байгаа нь бас одоо илүү иргэдийн хувьд цаашаалтай хандах нэг зүйл болох байхаа гэж бодож байна. Тийм. Дахиад нэг шинээр ажил хийх гэхгүй юу? Шинээр одоо хийж байгаа ажлууд маш олон ажлууд хийхээр ялангуяа энэ хотогчлол, ногоон байгууламж, иргэдийн энэ амьдрах орчныг сайжруулах чиглэл дотоод удирдлагад маш их анхаарч ажиллаж байгаа шүү дээ. Тэгээ энийг хийсэн чинь өөрөө нөгөөх нь стандарт нээцэхгүй болчвол иргэд одоо юу гэдгийг төсвийн мөнгөийг өргөө зарцуулсан мөнгө одоо эдсэн гэдэг л асуудал руу орно шүү дээ. Тэгэхээр энэ стандарт гэдэг маань өөрөө бидний нөгөө амьдрах гол дүрэн байхгүй юу? Гэхдээ өнгөрсөн хугацаанд энэ дүрм өөрөө цаасан дээр л байсан бодтойгоор яг одоо мөрдөгдөж байсан үгүй гэдэг нь бас алдаа гарсан л байсны улмаас өнөөдрийн Улаанбаатар хотын энэ олон асуудлууд үүсчихэд. Тэгэхээр стандарттай болно гэдэг чинь өөрөө цаашдаа бид нар зэгцтэй явах боломжтой. А тэгээд урт хугацаанд өнгөрсөн хугацаанд гаргасан энэ алдаануудаа засах боломж нэгдэж байна гэсэн үг. За тэгэхээр энэ стандарт одоо шинжлэн батлагдсанаар одоо орчны аюулгүй байдал те бидний амьдрах орчин илүү одоо тав тухтай магадгүй одоо замбраагүй биш л болох нэ гэж одоо үзэгчдэд бас гол мессежийг өгөх зүйтэй байна л да. Тэр нөгөө юм хийж байгаа хүн одоо жишээлбэл би нэг юм одоо юм хийх гээд оролдоод байна шүү дээ. Гэтэл тэрийгээ би ингээд муухай хийчихье гэж бас бодохгүй байх л да. Гэтэл нөгөөдгөө яаж гоё хийхээ бас мэдэхгүй байгаа шүү дээ. Тэр энэ маш ойлгомжтой болчихж байгаа юм хийх гэж байгаа хүн хийх гэж байгаа тэр бүтээн байгуулалтыг тэр тогтцолтыг хийх гэж байгаа хүнд маш ойлгомжтой болчих. Зураг нь байж гээ. Яг ямар стандарт баримтлах нь байж гээ. Тэгээ тэр нь ямар хэм хэмжээтэй байх хэвээр байж. Тэр энэ илүү ойлгомжтой болчоор хийж байгаа хүн ямар за хийсэн ажил дээр нь одоо ажлынх нь үр шимийг хүртэх олон нийт ч одоо таата байх юм орчныг бүрдүүлэх хэрэгцээ зорж байгаа гэсэн. За тэгэхээр 11-р сарын 11-нд тэн зөвлөгөн дээр бас маш их төвтө оролцож энийг бас анзаарч хараараа энэ бас нэг зүйл хэлэх нь зүйтэй байна. Энэ нөгөө стандартууд ингээд энэ олон нийтэд нээлттэй тавигдчихсан. Тэгэхээр олон нийтэд нээлттэй тавигдчихаар иргэд бас энийг анзаарч харах хэрэгтэй. Хэрэгтэй байх. Иргэн хүний хувьд за жишээлбэл явган хүний зам нь хаана ямар байх хэвтэй ингээд би мэддэг бол шаардлага тавих байхгүй. Хорондоо ч юм уу засаг дарга дөрвийнхэн засаг дарга хорооныхоо засаг дарга. Гэхдээ энэ зам чи стандартын нараа стандартны юм байна. Энэ стандарт 10 сарын 1-ээс мөрдөгдөж эхэлж байхад та нарын стандартаар зам тавиад үж болохгүй. Гэдэг юм уу энэ Улаанбаатар хотын энэ хоригдлагдаад байгаа олон асуудлыг иргэн бүр өөрсдөө л одоо хяналттай бүгд шаардлага тавьчиж бидний тогтоо орчинд. Энэ чинь хин нэгний хот биш шүү дээ тий. Нөгөө нэг засаг даргын хот биш. Нэг хүн шийдээд энийг ингээд эзэмшээд байгаа ч юм биш. Гэр энэ өөрөө бидний амьдрах хот учраас бид нар тэрэн дээр анхаарал хандуулах хэрэгтэй. Хийж байгаа ажил нь буруу байвал буруу байж таа гэдэг шүүмжлэл хэлэх хэрэгтэй. Хяналтаа тавих хэрэгтэй л гэсэн. Тэгэхээр яг нийслэл Улаанбаатар хотод одоо шинэ стандартыг мөрдүүлж ажиллахад хэр одоо хэлбэр болгоход төхөн болвол гэж бодоод байна л та. Тэгэхээр яг стандартын чиглэлээр илүү одоо хэвлэл мэдээллээр мэдээлэл хүрээд явахаар иргэд ч гэсэн ойлгомжтой болоод явах хаа гэж бодож чинь. Тэгэхээр иргэдийн оролцоо илүү нэмэгдэх байлгүй дээ. Тэгнэ гэж найд чинь. Тэгээд эхэл идэвхтэй байх шаардлагатай. Анх бас анзаарч хардаггүй олон нийтийн зүгээс болоод стандарт гэдэг үг өөрөө нөгөө мэддэг хэрнээ ойлгомжгүй яваад идэх тий. Ойлгомжгүй яваад идэх учраас тэгээд энэ олон жилийн хугацаанд ийм одоо төлөв байдалтай яваад ирсэн учраас стандарт гарлаа гэж хэлэхээр тэр нь тийм одоо өндөр ач холбогдолтой гэдгийг бол төдийл ойлгохгүй байх шиг байна л да. Өнгөрсөн хугацаанд ягаад гэвэл нөгөө стандарт нь тийм ч ач холбогдолтой биш яваад ирчихсэн учраас Улаанбаатар хотод маань 10 сарын 1-ээс шинээр мөрдөгдөж эхэлж байгаа стандартын талаар одоо тодорхой мэдээлэл өгсөн танд баярлалаа. Тэгэхээр 11-р сарын 11-нд бас стандартын чиглэлээр хэл мэдээллүүд маань маш олон
мэдээллийг одоо дэлгэрэнгүй хүргэх байхаа гэж бодож байна. Яг энэ үед бас та бүхэн бас дараа дараагийнхаа ярилцлагад тийм ээ стандарт чиглэлээр илүү тодорхой мэдээллийг бас хүргээд явъя. Ярилцлага хүргэсэнд баярлалаа. Ажилсаг Улаанбаатар болонтой хамтдаа байсан үзэгч та бүхэнд баярлалаа. Нийслэл Улаанбаатар хотод 10-р сарын 1-ээс шинээр мөрдөгдөж эхэлж байгаа стандартын талаар тодорхой мэдээллийг хүргэсэн гэж бодож байна. Тэгээд үргэлжлүүлээд өглөөний мэд Улаанбаатар хөтөлбөртэй хамтдаа байгаарай.